хөндлөгтэй холбоотой нэг юм өөрчлөлт болоод өнгөрчих үед гэдэг л би санаа зовж байгаа. Тэр нь бол энэ Монголын төрийн өмч тэгтэй сургуулиуд нэг тийм ялсан намын эсвэл алан тушаалтны хуваалцдаг нэг юм бялууны хэсэг гэж болохгүй л гэж би боддог байхгүй. Би санаж байна 2012 онд нэг сонгуулийн дараа энэ ихтэй сургуулиудын бас нэг баахан захирлуудыг солиод, баахан удирдлагуудын солиод, тэгээ баахан бүтэц зохион байгуулалтууд хийгдээд ингээд нэг бөөм бужигнаан болжсэн шүү дээ. Тэрэн шиг ийм алдаа дахиж давтагдах үед л гэж их болгоомжлцох нэгд. За хоёр дахь нь ихтэй сургуулиудын боловсролын энэ дэд боловсролын хуулийн өөрчлөлттэй холбогдуулж ер нь одоо энэ ихтэй сургуулийн Монгол улсын дэд боловсролын тогтолцоо бол зайлшгүй одоо энэ шинжилэл их ийм цаг өнөдр болцсон байж байгаа. Одоо зах зээлийнхаа эрэлт нийлүүлэлтэн дээр суурилсан ийм л дэд боловсролын тогтолцоо байх ёстой гэж бодож байгаа байхгүй. Ер нь Монголын дэд боловсролын тогтолцоо ер нь хизээ өрсөлдөх чадвартай болох юм бэ? Одоо Монгол дэд боловсрол авж байгаа диплом аваад сурж байгаа залуучууд маань ихэнх нь дандаа ажилгүй болчиход байж байгаа. Дандаа дипломгүй ажилчид бий болчиход байж байгаа. Тэ мэ? А өнөөдөр Монголд ажлын байрныхын зах зээлийн эрэлт хэрэгцээг эргээд харахаар ихтэй сургууль төгсөж байгаа хоёр төгсөгчдийн дунд тэ мэ? Хоёр төгсөгчдийн дунд юу дөрөв төгсөгчдийн дунд хоёр хаан ажлын байр оногч байгаа байхгүй. Үндсэндээ юу гэж яана вэ гэхээр ихтэй сургууль төгсөж байгаа жил бүхэн төгсөж байгаа 50-60 мянган иргэд маань юу залуучууд маань бол дандаа ажлын байргүй болчих. Цаашдаа ихтэй сургуулиудын манай сонгуулийн намын мөрийн хөтөлбөрт орсон гол зорилтуудын нэг бол ихтэй сургуулиудын ажлыг үнэлэхдээ тэр төгсөж байгаа оюутныхын тоогоор биш төгсгсөн оюутны хэдэн одоо ажлын байртай болсон бэ гэдэг энэ үнэлгээгээр нь үнэлэх ийм зайлшгүй шаардлага одоо өөрчлөлтүүдийн ийм шаардлага нийгмийн захиалга бол бий байгаа юм. Тэгэхээр цаашдаа одоо энэ шинэ ихтэй сургуулиудын удирдлагууд ингээд энэ хуулиар тодорхой хэмжээнд өөрчлөлтүүд орох юм байна. А тэгэхээр яг энэ ихтэй сургуулиудын удирдлагууд болж байгаа хүмүүс нь улс цэвэр улс төрийн томилгоо биш. Ихтэй сургуулиудыг цааш нь хөгжүүлэх, өргөжүүлэх, мөрийн хөтөлбөрөөр уралддаг. Ихтэй сургуулиудын удирдах зөвлөл нь яг тэр жинхэнэ мэрэгжлийнхаа ихтэй сургуулиудынхаа удирдлагыг томилдог. Энэ мэрэт зарчмаар томилдог ийм л тогтолцоог би Монгол улсад бий болгох хэрэгтэй гэж бодод байгаа юм. Тэгээ ганцхан энэ хуулийн заалтаар зөвхөн захирлуудын зөвлөлийн бүтц зохион байгуулалтын асуудлуудыг биш а дээд сургуулиудаа Монгол улсын дээд боловсролыг энэ шинжилт өөрчлөлт хийх энэ зөвлөлүүдийг бий болох энэ хууль иргэцэн очноо энийг бас энэ хуулиараа болох ёстой гэж би бодоод ойлгоод байгаа. Тэр энийг бол бас анхаарах ёстой шүү. Яг энэ хуулийн хэлцүүлгийн үед дээр бол энийг орхиж болохгүй шүү гэсэн ийм сандыг хэлхийг хүсэж байна. За баярлалаа. За баярлалаа. Зандан шитрэг шүү.